буцаад асуулт асуу. За над тул асуулт алгаа. Өндрөм гişүүнээр ахлуулсан ажлын хэсэг их сайн ажиллаж байгаа гэж би харж байгаа. Янз бүрийн хууль бус юм уу, инфляцийг хөргөдөх юм уу, ийм зүйлүүдийг бүгдийг засаад оруулаад иржээ гэж харж байгаа. Тэгээ нэг хоёр зүйл хэлэх гээсэн. Сая 24 оны төсвийг батлахад эдийн засгийн хэтэрхий өөдрөг тооцсон байна гэдэг зүйл нэлээд энд тэнд гарсан. Тэгээ би одоо яг Монгол банкныханд хэлэхэд эдийн засгийг тийм хэт өөдрөг байдлаар тооцоолсон зүйл бол байхгүй байгаа. Яагаад вэ гэхээр ер нь улс орнуудыг аваад үзэхэд бол эрхчлүүдэд энэ хүү өндөр байхаар байна. Өндөр байна гэдэг чинь хэрвээ бид нар төсвүүдээр алдагдaltaа яваад ах юм бол маш өндөр хүүтэй одоо бонд босгоно, өндөр хүүтэй санхүүжилт авна гэсэн үг. Тэгэхээр ер нь эрхчил бол ер нь ийм хүү буухгүй нэ, бодлого хүү хаасаагүй буухгүй нэ гэдэг ийм хүлээлттэй багс. Дараагийн нэг зүйл нь инфляци байгаа. Инфляци бол яг Америкч болон бусад орнууд доошоо нэлээ буух гэм хандлагад орчлоо. Гэхдээ мөддөө бодлогын хүүнүүд буухгүй болов гэсэн ийм бодолтой байгаа үед энд бодлого одоо тооцоогоо сайн хийгэрэй гэж. За Монголын хувьд юу гэхээр бидний хувьд энэ хятадын эдийн засгийн нөхцөл байдал их хамаардаг. Яг Монголтой хилдэг хятадын арталын бүс мужийн эдийн засгийн өсөлтүүд их өндөр байгаа шүү дээ. Өөр Монголын эдийн засгийн өсөлт нь 7.2. Ийшээ эргээд бас нэг их хэдэн бүс байгаа. Бүгднийхэн өсөлт 6.4-өөс дээшээ. Хэдийгээр хятадын эдийн засгийн өсөлттэй бол хүлээгчээснээс өндөр байгаа ч гэсэн яг Монголтой хилдэг бүс нутгуудын эдийн засгийн өсөлт өндөр байгаа нь манай эдийн засгийг өндөр өсөлттэй одоо явчих юм боломжтойг бол харуулж байгаа. Дараагийн нэг зүйл юу гэвэл инфляци энэ түвшин хятадд үндсэндээ хасах 0.2 инфляцтай. Инфляц баг байна гэдэг бол хятад энэ хувьд бодлогын тийм их олон арга хэрэгслүүдийг авч хэрэгжүүлэх боломжтой орон зай ихтэй. Манай инфляц өндөр учраас авч хэрэгжүүлэх бодлого орон зай хөмигчээд шүү дээ. Тийм учраас бидний хувьд энэ гадаад нөхцөл байдал Монгол улсын эдийн засгийн дээр хаад үсэх юм бол тийм муу биш хэвин гэж бид нар бол харж байгаа. За бас Монгол улс өөрийнхөө экспортыг нэмчих ийм боломж бол байгаа юм. За төсвийн орлого ч гэсэн одоо бол бид нар нилээд нэмээд батлахад орлого бол даваал биелж байгаа. Эрхчил ч гэсэн нэг тиймэрхүү байдал харагдах болов гэсэн ийм бодолтой байгаа учраас бодлого их зөв хэрэгжүүлээрэй л гэж би хэлмээр байна.